За бидний урилгыг хүлээж авч ирсэн явдалд баярлалаа. Тэгэхээр манай энэ электроцаг гэдэг ярилцлага бол электрат хөдөлгөөний дэмжигч гишүүд ихэнхдээ ордог юм ярилцлага. Гэхдээ энэ удаа уухай хөдөлгөөний гишүүндээ ирсэн байгааг бас үзэгчтэй хэлэх нь зүйтэй байх гэж бодож байгаа юм тийм. Электрат хөдөлгөөнийхэн бол танай уухай хөдөлгөөнийг дэмжиж ажиллана гэдгээ юм аль биесээр зарласан учраас гэхүү тийм. Одоо та бүхнийг бас төлөөлж залгаж урьж байгаа гэж би бол ойлгож байгаа юм тийм. Тэгээ юун төрөнд уухай хөдөлгөөнийг яагаад үүсгэн байгуулах болсон юм? Яагаад тэдний нэг гишүүн болоод явж байгаа талаараа ярьж өгөөч. За өнгөрсөн 9 сард манай зохицуулагч Сайн Баяр уцтаад санал тавиад ийм хөдөлгөөн байгуулагдаж байгаа гэд санал тавьжсэн. Ер нь бол нам харгалцахгүй. Тэгээд одоо ус төрч байхаал бүгөө одоо энэ үеийн ус төрд үүсэх хаал бүгөө ерөөхдөө Монгол улсын нийгмийн нэг жоохон өөрчлөлт арай нэг өөр байдлаар залуус маань нэгдий. Тэгээд биднэрт бол нэгдсэн үнэт зүйлүүд байна. Энэ дээр бол хэдүүлээ нэгдсэн үндсэн дээр одоо ямар ч улс төрийн нам байна уу тийм эсвэл улс төрийн үзэл баримтлал бол үл харгалцсан гэж байгаа. Одоо бүх иргэд нэгдэж болох тийм суур үнэт зүйлүүд байна. Уул нь бол энэ одоо үндэсний хэмжээнд нэг зөвшөлдсөн үнэт зүйлүүд бол байх ёстой. Тэний үндсэн дээрээ одоо улс төрийн үзэл баримтлалаараа тийм зөв юм уу, баруун юм уу гэдэг улс төрийн үзэл баримтлалын хоорондоо бодлогоор бол өсөлтгэд бол уул нь бол тийм мөрөөдлийн одоо юу юм да нэг юм гэтэл энэ суур үнэт зүйлүүд дээр нэгдэж чадахгүй байгаа юм. Учираас одоо манай хан хичнээн одоо гой бодлого яриад бол бүтэхгүй байгаа шалтгаан дэр л дээ. Тэгээд манай үнэт зүйлгийн дөрвөн үнэт зүйл байгаа. Бадрлын мөхтөл 2013 оноос Монгол Улсын гадаад дотоодын хөрөнгө оруулагч нар танилцуулж мэдээлэлээр хангах зөвлөх үйлчилгээ үзүүлдэг Core Mongolia компаниг үүсгэн байгуулж өнөө хүртэл удирдах байна. Тэрээр 2010-12 онд CPS International компани гүйцэтгэх захирал хөрөнгийн зах зээлийн зөвлөхөр ажилласан. 2009-10 онд Frontier Securities компани зөвлөх 2014 оноос хойш хилийн чанддах монголчуудын зөвлөл төрийн бас байгууллагын ерөнхий найрамдлын дарга удирдах зөвлөлийн гишүүн, NIS-ийн 11-р сургууль төгсөгчдийн холбоо төрийн бас байгууллагын тэргүүнээр ажиллаж байна. Бадрлын мөнхтөл 2017 онд цагаан сонголт хөдөлгөөний санаачлагчдын нэг бөгөөд сонгуулийн боловсролын талаар 27 онгийн кампанд ажлыг удирдан явуулсны үр дүнд ерөнхийлөгчийн сонгуульд 100 мянга орчим иргэн цагаан сонголт хийсэн байдаг. Түүнчлэн хөдөлмөрийн үндэсний намын залуу хөнгөлөө би ерөнхий зохицуулагчаар ажиллаж байна. Тэрээр Сингапур улсын үндэсний их сургуулийн харьяа Ликуайны нэрэмжит төрийн бодлогын сургууль төрийн удирдлагын магистр, шинжлэх ухааны технологийн их сургуулийн бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийг мэдээллийн системийн менежмент бизнесийн удирдлагын бакалавр зэргээр тус тусд үргэсэн. 2015 онд Forbes Mongolia сэтгүүлээс зарладаг 40 хүрэлцэх 40 шилдэг залуугаар шалгарч байжээ. Мөн уухай хөдөлгөөний гишүүн юм. Электроттийнхэн бол нөгөө гол өрөө нугасаал зөв хүмүүнийг дэмжинэ гэдэг ба ш. Тэгэхээр та хэдийг зөв гэж харсан учраас дэмжиж гэж одоо илэрхийлсэн байлгүй дээ. Тэгэхээр өөрсдөө одоо өөрөө ч хөвлөх юм а тий. Зөв би одоо зөв хүн гэдгээ зүгээр хэлвэл илэрхийлвэл яг хоо мэдээж бол зөв хүн гэдэг бол мэдээж хөөхний бол субъективны тодорхойлт бах. Мэдээж бол өөрийгөө зөв хүн гэж өөрөө боддог. Гэхдээ энэ чинь бас шууд би бол зөв хүн гэчлэрээ шууд одоо хүмүүс итгэчихгүй тийм ээ. Яг хоо зүгээр өөрийнхөө зөвөөсөө тайлбарлах гэж оролдъё. Өөрийгөө зөв хүн гэж одоо аргумент гаргахыг хичээ гэвэл би уул нь бол би бизнес эрхлэгч. Хувийн хөвшөлд бол ажилладаг. Төрд ажиллаж үзээгүй. Ингээд нэг би бол нэг яа гэдэг брокерор олон жил ажиллаж хагаад тэгээд одоо хувийн компани байгуулсан. Энэ нэг тийм зөвлөх үйлчилгээ голцоо одоо Монголтой холбоотой мэдээлэл одоо цуглуулж бас тэнд дээр анализ хийгээд хөргөдөг юм мэдээллийн үйлчилгээ эрхэлдэг л тээ. Ингээд за ингээд бизнесээ байгуулаа явьжлаа. Тэгээд нэг мэдсэн чинь би өөрөө бас нэг сайн дурын ажил хийх чинь үзлээ. Алуусын байгууллагууд байна. JCI-ийн гишүүнд эсэж үзлээ. Чинь бүгдээр нь яг хаа ажлын хажуугаар л хийхдээ идэг. Ажлын зав гаруул хийх уул нь л үйл хэрэгд байхлаа сайн дурын ажил гэдэг бол. Тэгээд нэг мэдсэн чинь би нэг хэдэн жилийн дараа нэг 10 төрөмс байгууллагын өдөр зөвлөлдөнд суудсан. Тэгээд 5 өдөр төрөмс байгууллагыг нь өөрөө үүсгэн байгуулсан эсвэл өдөрцэн ингээс угоо явжсэн л та. Тэгээд нэг өдрийнхаа одоо гэдэг энэ 100% 100% гэж үзэх юм бол энэ 80% нь сайн дурын ажил зарцуулдаг. За нэг жоохон зав 20 суугаад алдах юм бол нэг бизнесээ хийдэг. Ингээд ийм байдлаар өөрөө олоод байхыг хараад би нэг өөртөө бас нэг
дүгнэлт хийхгүй да. Ерхийд бол тэндээ өөрөө илүү сонирхолтой юм байна. Сайн дүрэн гэх юм уу да. Одоо нэг үзэл бодолтой залуусан юм уу хүмүүс нэг нэгдээд за нэг жоох нийгэмд нэг жоох эрэг өөрчлөлт гаргая гэсэн тийм үйл хэрэгэл дуртай юм. Тэндээ илүү жоох кайфтай юм байна да гэж ойлгоод. За тэгвэл энэ ийм юм дуртай юм бол магадгүй одоо сайн дүрэн үйл одоо ажлын дээд хэлбэр бол одоо улс төр шүү дээ тийм олон нийтийн төлөө улсынхаа төлөө ард түмнийхээ төлөө юм байна гэж үзээд би өөрийгөө бас улс төрд орох хэрэгтэй байна гэж бодоод тэгээд нөгөө одоо хөтөлбөрийн намыг бол би харна 15 онд л дүнгийн төхөн нэг дэмжигч хэмжээнд байсан бол одоо би хөтөлбөрийн онц намын одоо аппаратанд орчоод би залуучдын байгууллагын үүдтэй л да одоо залуу хүн клуб гэдэг залуу хүн клубын зохицуулагч хийж яддаг аль ташаалтай ингээд явж байгаа юм. Би чи 2 чудаа их сургуул одоо нэг хайцсан. Тэгээд бизнес салбарт орсон. Өөрийгөө л заах бизнес салбарт бол заавал ч диплом хэрэггүй учраас ингээд болоо явж гинэ гэж бодож байсан. За магадгүй манай улс төрч гэсэн одоо дипломгүй за хуурамч дипломтой ч юм уу ийм улс төрч байдаг. Гэхдээ тэр бол мэдээж болно одоо шалгуур бол биш л те одоо заавал ч бакалавртай байх хэрэгтэй байж улс төр доорн гэсэн юм бол биш. Гэхдээ би тэн дундаа арай нэг өөр төрлийн улс төрч байл мэл маань те. Арай нэг босралтай мэдлэгтэй нэг юуны одоо эрдмийн чинь байна өсөлт практикийн мэдлэгтэй байж би бас өөрийнхөө устэр бэлэн болсон байна гэж өөрөө өөртөө л тавьж байгаа шалгуур л та. Тэгээд би буцаж их сургуультай ороод би хуучин гитэмст програм хангамжаар анх орж ирсэн. Тэгээд Японы нөгөө нэг бомбошогийн шалгалт байдсан шүү дээ нөгөө Японы засгийн газрын тэтгэлэг. Тэрэнд өрсөлдөлтөнд бол заавалчгүй нэг 2 жилийн их сургуульд сурсан байж ч нөгөө нэг өрсөлдөлт одоо хэрэгтэй байдаг. Тэгээд нэг гитэмст сурсан байж байгаа 2 дугаар курсээ төгсөөд бомбошогийн шалгалт өгөөд тэнцээд тэгээд Японы тэтгэсэн мөртлөө мэрэгчлээ бүр шал өөр болгоод бизнес удирдлага болгоод програм хангамж хийж хаад бизнес удирдлага болоод тэгээд магадгүй нөгөө мэрэглээ солилцсон би бол програм хангамжтай нэлээд нартай байсан л та багасаа тэгээд одоо бага насны юу гэдэг юм те алдаа хангалттай нэг хугацаанд хангалттай кредит цуглуулж чаддаггүй тэгээд нөгөө хангалттай кредит цуглуулж чадааг бол нөгөө тэтгэлэн дуусчдаг тэгээд мэдээж бол нөгөө тэрийг хаваараа санхүүлэх боломжгүй учраас ингээд хоёр дахь сургуулаа хайчаад Монголд 2009 оны ихэр ирсэн. Тэгээд одоо төрний хилдэг нөгөө брокераар ажиллаж байгаа л компани байгуулалал явж исэн чи өөрийнхөө бас дахиж одоо нээж илрүүлээд магадгүй улс төр дээр орох өөрийгөө бас байх хэрэгтэй болоо гэж бодоод. Тэгээд яасэ 2017 он би Гитэмст одоо сургуультай буцаж орчоод 2017 он төгсчээд тэгээд төгссөн жилээ би одоо гадагшаа нэг мастерын тэтгэлгүүдэд өрсөлдөд нэг нь болохоор Английн засгийн газрын Chevening гэдэг засгийн газрын тэтгэлэг тэрэнд бас тэнцээд давхар би нөгөө Сингапурын Сингапур улсын үндэсний сургуулийн харьяа Lee Kuan Yew-ийн эрэмжид төрийн бодлогын сургууль энэ бол нөгөө одоо төрийн алба гэх юм уу олон нийтийн ажил хийхэд зориулсан хүмүүсийг бэлтгэх сургууль байхгүй тэрэнд бас давхар өрсөлдөд тэгээд хоёуланд нь тэнцээд тэгээд нэг шийдвэр гаргахдаа би Сингапур нь илүү Монгол улсад илүү ойр юм болов нөгөө туршлагаасаа тэнд бол нөгөө яаж төрийн албыг одоо ажиллах уу яаж олон нийтийн байгууллагыг удирдахул гэсэн яаж бодлого боловсруулах уу гэдэг л тийм бодлын сургалт та. Тэгээд тэр нь илүү одоо Монголд ойр юм болов гэж би Сингапур сонгоод тэгээд 2018 онд явчаад өнгөрсөн жил 7 сард төгсөөд үед ирчээд одоо би магадгүй би өөрийгөө улс төрлөө хөл таах үед одоо жоохон бэлэн болсон юм болов гэж бодоод түр өөрөө дурцсан. Ер нь бол бизнес хүн те бизнес хийдэг хүн гэтэл ингээд одоо өөрийгөө улс төрд орох болчихжээ гэж одоо дарах гээд ингээд яг нь нийгмийн нэг юм хандлага байдаг шүү дээ. Одоо бизнес хийдэг хүн бизнесээ хийгээч ээ. Дуулдах юм дуулаач ээ гэдэг ч юм уу те. Дуугаад улаал яваач гэдэг нэг юм хандлага байдаг. Тэгээ бизнесээ л хийгээд явахгүй ягаад улс төрлөө орох гээд байна. Яг нь би бол нөгөө бизнесээ маш сайн хийдэг хүн бол ерхэд бол бизнесээ хийхэд ер нь бол зүйтэй гэж боддог хүн. Гэтэл би өөрөө хамаг цагаа нэг олон нийтэд ажил зарцуулаад байдаг. Зүгээр нэг жишээ би бизнесмен биш юм байна гэдэг өөрөө хамгийн мэдэрсэн нэг жишээ бол одоо нөгөө цаггийн тайлан чи өлөр болгон гаргадаг. Тэнгүүтэ манай нэг харилцагч байгууллага надлаа уцтаад чи нэг нөхөмжлөгчээ нөхөмжлөгээ яралтай авчираач ээ. Манай тайлан тухцаа дуусах гээд байна. Инээс өмнө бид нар чи нөгөө нэг зарлага гарах хэвээр
учраас чи хурдан авиад ирчээ гэж байгаа байхгүй. Тэнгүүд нь би мэдээ заастаа би амгийн ойрын хугацаанд нэг эмчилгээ авчиад өгье гэж тохирчоод маргааш нь арай нэг өөр олон нийтийн ажил гараад ирэнгүүт нь би нэг эмчилгээ өгөхө хойшоо тавьчих байгаа байхгүй. Шууд тэнд надад ямар ч эргэлзээ байхгүйгээр толгойн дотор л тэгээд нэг эмчилгээ хойшлтонгууд нь надад орж ирэх мөнгө нь хойшлогдсон да тий. Би бол ажилхан үйлчлэгээ үзүүлээд байдаг. Гэхдээ мөнгө болохлээр ингээ хойш тавиад байдаг. Ийм тайпны хүм юм байна гэж удангуудаа заа за ерөөсөө энэ мөнгөтлгээд нөхөр бол бизнесмен тайпны хүм биш юм байна гэдгээл ойлгочоод энэ цагаад байна л да. За тэгээд яг танаа ууийн нэг зал түрүү хэлсэн шүү дээ. Нөгөө танаа ууийн хэм бол нам харгалзахгүйгээр нийлээд нуухагаа яваад байгаа шүү. Мэдээж одоо нийгмийн өөрчлөлгөөл энэ хэлцооны хажууд их гэдэг юм өөрчлөлгөөл яваад байгаа байх. Тэгээд та хэд ч бас нийлээд нөгөө ууха подкастгээ хийж байгаа юм. Мэдээж ингээд залуучууд үс болохоор нэгдэе явж байгаа сайхан хэрэг нэгэнд ч ихсэн хүлэн зөвшөөрөх нэг юм байгаах. Тэг яг юу гэдэг нам намдаа одоо хэр хүлэн зөвшөөрүүлж гэх юм уу те нам намынхаа дэмжлэгийг ерөндээд хэр авч чадчих байгаа бол. За мэдээж манад ууха хөдөлгөнд чинь яг намуудаас гэвэл тийм Монголын ардын намаас байна, нарцсан намаас байна, хүн намаас байна. За зарим бас нөгөө бие даагад үзье гэсэн сонирхолтой залуусууд байна. Энд бол ерөөс ягаад нөгөө нэг магадгүй яг хуу нэг талаасаа одоо нам харгалцахгүй ингээд нэгдээд байгаа нь магадгүй нэг тийм сонин харагдаж байгаа хэрэг та нөгөө нийгэмд ч гэсэн магадгүй биднээсээ хараалагддаг намд ч гэсэн одоо та нар ягаад нөгөө нэг сөрөг хүчнтэй юм эсвэл нөгөө их баригч намтайгаа ингээд нөхөрлөөд нийлээ яваад байгаа юм бигээ. Яг сонин харагдаж магадгүй. Гэхдээ энд бол бид нар бол нөгөө аль нэг одоо гэдэг устрын намын бодлого нэг ярддаггүй. Эсвэл устрын одоо юу гэдэг шийдэл ярддаггүй. Засгийн газрын бодлого энд бол нэг ярддаг байхгүй юу. Мэдээж туршлагаа хуваалцсан. Тэгээ хэдэн жилийн дараа нэг хөлийн гүшүүд болчоод дараад нь хөдөлөөстэй бодлогоороо хэвээр ан ман үзлэхэд бол бэлэн л байгаа байхгүй юу. Ягаад гэвэл суурин зүйл төр эзэж бид нэр хулгай яхихгүй. Эзэж төсөөс хулгай яхихгүй. Эзэж бид нэр хүний эрхлөө халтахгүй. Эзэж бид нэр одоо арчлынхаа үнсүлийг бол одоо зөрчихгүй гэдэг үнсүл төр нэгтчвэл дараад нь гоё эсвэл маргалт тол хэвээр уул нь гоё идеалны ус төр гэшүүд би л бодоод байгаа байхгүй. Өнөөдрийн Монгол өөрчлөлт сонгуулийн хувьсгал хариуцлага зөв хүнийг дэмжих электорат цаг юун түрүүнд хамгийн түрүүнд юуг өөрчлөх шаардлагатай гэж харж байна. За нэгдүгээрт бол миний хувьд бол нөгөө одоо нин тэргүнд өөрчлөлттэй зүйл бол миний хувьд бол улс төрийн намуудын тухай хууль байгаа. Одоо улс төрийн намууд нь цэвэрхэн байж л одоо төрн цэвэрхэн байна. Бид нар улс төрийн намаар дамжуулж, төлөөллийн арчлаараа дамжуулж одоо төрийн эрхэнд байх хүмүүсүүдээ сонгодог тийм ээ. Одоо хин нэгэн одоо бүгдээрээ бие даагч нар биш үү дээ. А тэгээд хан гол нөгөө нэг одоо миний төрийн яриад байгаа одоо хой хөний эрх ашигуудны сонирхлуудын ингээд нэгдэл ингээд үүсэт ангилаа. Нам агалцахгүй одоо бид нар нөгөө манан гэж ярьдаг бол ер нь бол үнэн талтай байгаа даа байхгүй. Гэхдээ энэ манан гэдэг бол одоо хоёр намын хоорондын одоо юу биш нэгдэл биш. Нам дотор байгаа нэг хэсэг бүлэг хүмүүсийн сонирхол нь нийлээд ингээд нам агалт одоо юу гэдээ намынхаа ханаа даваад хоорондоо нэг найзлал нөхөл явааддаг. А тэнгууд нь бусад нөгөө нэг тэр тэнд байхгүй хүмүүсүүд нь болох терэ манан манангийн эсрэг тэмцэн гэж ардсан намд байгаа хүн хүртлээр манангийн эсрэг тэмцэн ардын намд байгаа нэг хүн хүртлээр би манангийн эсрэг тэмцэнэ гэдэг. Чи одоо манан гэдэг чинь нэг ман чинь өөрийнхөө намынхаа эсрэг нэг тэмцэл яваад байна гэдэг юм. Чи өөрөө нэг маш заваа бохир газар байгаа гэдэг мэддэг учраас одоо намаа цэвэрлэхийг л одоо өөр аргаар ямар нэг аргаар хийлээд байгаа хэл та одоо манангийн эсрэг тэмцэн гэдэг нь бол энэ бол яг богино хугацаанд хийх зайлшгүй шаах хийж дараагийн бид нар гоё гоё одоо тэдэн сая төгрөгийн цалинтай болгоно гэдэг гоё гоё юм аа бол энэний дараа хийх хэрэгтэй байгаа. Энэ бол яг богино. Миний хувьд бол урт хугацааны одоо Монголын өнгөсний гол төлхөр бол яг гар мэдээж боловсрал. Энэ бол гэдэг хүн болгон л ярддаг сэдвээр учраас өлег болсон сэдвээж магадгүй. Гэхдээ манад бол одоо маш богино хугацааны ус төр явагддаг те. 4 жил бол гэдэг бол нэг тийм бас богино хугацаа биш. Уул нь л гэхдээ 4 жилийн хугацаанда хийхээч болчих одоо. Одоо 2 жилийн л ус төр идэг болчих. 2 жилийн хугацаанд л би нэг сайд байх та нэг л юм гоё юм гавья байхлахгүй болохгүй мэн. Нэг л юм өөрчлөхгүй болохгүй. Би өөртний өөрчилж чи одоо юм хийсэн болж харагдана. За өөрч хувьд бол нөгөө хөдөлмөрийн үнсний намын залуу хүмүүс хаа тий. Залуучуудын байгууллагын
тодортой явж гин гэж. Тэгэхээр мэдээс залуучууд руу чиглэсэн үйл ажиллагаа аль явуулах гэж зорж байгаа. Тэгэхээр залуучуудад яг өнөөдрийн нийгэмд одоо юу хэрэгтэй гэдэг юм уу те? Залуучуудын хөгжилд юу шаардлагатай байна гэж харж байна. Яг танай намын хувьд залуучууд руу чиглэсэн ямар үйл ажиллагаа явуулж байна? Манай залуучдын байгууллага бусад намынхаас арай онцлогтой. Бид нөгөө хатуу гишүүнчлэгүү гэдэг бүр хатуу зарлсан дүрэн дээр ч оролцсон. Тэгэхээр бусад намууч шиг одоо намын гишүүн залуучуудыг л одоо тойгилдаг, кэрэлдэг эсвэл нэг бэлтгэдэг тийм байгууллага бол биш. Манайх бол хатуу гишүүнчлэг учраас. А тийм учраас манай залуучдын байгууллага ч гэсэн бас тэрэндээ таарсан бодлоготой байх хэвээр. А манай бодлого бол юу гэхээр залуу клубын одоо зорилго бол ерөөсө үйл ажиллагаа нь бол гадагшаа чиглэсэн үйл ажиллагаа. Залуучуудад чиглэсэн үйл ажиллагаа. Энэ дээр бол бидний одоо нэг яаралтай хийх шаардлагатай зүйл бол ерөөсө сонгуулийн эрсдэл нэмэгдүүлэх шаардлагатай. А 16 онд хоёр сонгуул болсон тийм их хурлын орон нутгийн сонгуул. А их хурл нь болтлоо 18-аас 25 насны хүмүүс бол 50% санал өгсөн. А орон нутгийнхоор бүр 30 идэв санал өгсөн гэдэг багхай. Тэг бүр дундчул энэ 30 одоо нэг 40-оос бага 18-аас 25 шүү дээ. Тэг тэрнээс дэше явсан ч гэсэн ерхийдээ бас бага адилхан шар одоо 40-50 байгаа. Энэ ерөөсө магадгүй одоо яагаад босрлын асуудал шийдэгдэв юм те. Ажлын байрны асуудал шийдэгдэв юм. Яагаад залуучууд их сургуульд өгсөн мөртлөө гараад ажлын байр олддгүй юм те. Энэ асуудлууд ерөөсө магадгүй энэ дээр ээж магадгүй. Залуучууд маань залуучууд чиглэсэн бодлого одоо ярьсан ус төрчдгийг очиж дугуулдаггүй учраас. Залуучууд нөөсөө сонголоо өгдөггүй учраас магадгүй нөгөө ус төрийн нам нь одоо хит одоо практик хэтрий практик хандаад залуучууд чиглэсэн залуучдын ирээдүйлүү одоо Монгол улстай амьдрах гэм итгэл өгсөн, хоб өгсөн тийм бодлого ярдгүн болоо. Одоо яг нь юу ахалтай гудамт нөгөө залуучдын нэг тийм яриад байж та одоо магадгүй ганц хэд хэдэн судалгаагаараас нэг тийм байх шиг үлээ. Залуучдын гол мөрөөдлийг үйлчлэрээ гадагшаа явах. Ахитай гадагшаа явахтаа ямар ч хамаагүй аргаар гадагшаа явах. Одоо би бол уулнаал гадагшаа явж одоо Harvard ч юм уу MIT-д нэг тийм эрхлэл сурмаар ана гэж ярил. Энэ бол гой мөрөөдөл те. Гэхдээ залуучдын мөрөөдөл ерөөсөө ямар ч хамаагүй аргаар ямар ч мэрэглэр хамаагүй гадагшаа явж сургууль сурах. За гадагшаа явж тий. Ажил хийх. Энэ бол нэгдүгээр ямар зорилгоор явж байгаа одоо юуны одоо мэрэгжилч гэнэ эсвэл тийм төрлийн ажил хиймээр инженери хиймээр програм одоо софтвер кодер хиймээр гэдэг юм биш нөгөө гадагшаа явах нь ямар ч хамаагүй аргаар. Энэ бол ерөөсөө миний хувьд бол хамгийн эмгэн л байхгүй. Ерөөхдөө зүгээр ямар Монгол улсад амьдрахыг мөрөөддөг юм бэ гэдгийг энэ залуучдаар өөртөө нэг ярилмаар байгаа. Би тэгээд өнгөрсөн 7 хоног одоо манай залуу хүн клубээс одоо санаачлаад би залуу хаштаг би залуу хүн тэгээд өөрийнхөө миний Монгол мөрөөдөл гэдэг тийм өөрийнхөө товчхон сошиал дээр бичээч. Энийгээ жоохон чаленж маягийн болгоод тэгээд би яг нөгөө ягаад тэгээд ингэхлээрээ би ийм мөрөөдөлтэй гэдэг бас нэг удаа бодоод үзэхтэй. Магадгүй одоо шалгалт малт ярьж байгаа үед бол завгүй яж магадгүй. А би өөр ямар би залуу хүн учраас би ийм Монгол мөрөөдөлтэй гэж бичих юм бол одоо юу гэдэг энэ тэрийг хараад ядаж нэг устрын намууд нь гэсэн нэг тийм залуучууд чигсэн тэ жиглүүлээд тэнгууд нь дэнсэн адал хандсан юм ягаад бигээ давхар нөгөө би сонголоо өгнө гэдэг бас давхар уриалчаа мэдчихээс тэгээд бодоод байгаа. Тэгэхээр маш том нөгөө 500 мянга ч хэлээ 600 мянга ч хэлээ нэг тийм 18-аас 35 насны залуучууд бол энэ ч нөгөө сонгогчдын 60 дөө юм билээ шүү дээ 18-аас 35 чаа. Маш том бас шүү дээ тэ эдэнтэгтэй ганастай саналоо гэдэг учраас би саналоо өгнө гэдэг мессеж үг гэдэг нь устрын намууд нь магадгүй эднээсөө чиглэсэн бодлого хийх юм болов гэдэг л зүгээр тэр талд яугаараа нэг залуучтай би сонголоо хөөл эрцэг нь өмнөхөөсөө ядаж нэгдээсээ л гэсэн тийм ойрын хугацааны хийх бол ийм юм байгаа. Дараа нь яг хиймээр га зүйл нь би нөгөө залуучууд маань багасаа нэг тийм өөрийн гэсэн өнө зүйлээ мэдсэн ядаж нэг устрын үзэл бэрэн талаа мэдсэн би одоо жоохон либератал юм уу эсвэл консерватив юм тийм уламжлал юм уу эсвэл би жоохон маш чөлөө зах зээлтэй ямар ч төр оролцдоггүй нийгэм бүтээн байгаа юм эсвэл төр бол заримдаа бас оролцох хэрэгтэй гэдэг тийм үү те зөв юм баруун юм гэдгээ 10 жил байхдаа мэддэг болчвол энэ чинь 18 төгсөнгүүтээ ядаж нэг нэг иймэрхүү төрлийн юм амлсан мөрийн хөтөлбөр нам байх юм бол тайхан би танихгүй чсэн бүгэлчи гэдэг юутай болохгүй болчих юм болов гэж бодож байгаа байхгүй. Залуучууд бол одоо өөрсдөө бас ухамсартай л болсон шүү дээ. Ер нь бол тийм ээ. Ажил төрөл хий гэж зорж гэнэ бас тийм ээ. Сул хөөгдөд байна байх зарим нэг хөөгдөд. Гэхдээ ихэвчлэн ер нь бол би залууч хөөгдүүдийг бол ер нь ухамсартай сайн болж байгаа л гэж хэлнэ. Ер нь залуучууд одоо кийсэн ажилгүй болж байна.
гадаа дотоод оо дэлхийн олон улсууд оо царгацсан байт юм ба штэ. Монгол төрийн хийж байгаа ажилтай холбоотой. Залуучууд амьдрах амьдралын бололцоо нөхцөл хомсгон байгаатай холбоотой байна. Энд юу гэж хэлэхтэй нь хийдэг ажил алах. Ажил байлаач гэсэн өгдөг кольс нь баг, мөнгө нь баг. Тэгээ тэр мөнгөөр бол амьдарч чадахгүй байна. Хоёр дугаарт одоо манай Монголын залуучууд бол улс төрийн үйл ажиллагаанаас бол хэтэрхий хөндөө явчихсан байж байгаа юм. Нийгмийн дагаад айгүй бас айгүй боловсрол нь өндөр болсгүй дайжгүй гэж бодчих. 90 оноос хойш чинь хүмүүсийн хэтэрхий ихнийг нэг хүний эрх ярьдаг болсон. Өөргөө хөдөлгөө болцсон. Тэр тал дээр ажиллаа ачаа бол тэгээ яг хүн зөвхөн өөрийгөө гэж гисний тийм хандлагатай болцсон. Нэг хэсэг бас нэг жоохон нэг тийм хүний үг авах та үг таах та жоохон муу л байсан. Одоо бол харьцангуйгаар болж байгаа. Тэгээ одооний залуучуудыг шүүмжлэх хандлага ер нь их байдаг шүү дээ. Одоо юудын ажлын байран дээр гарч байгаа ялангуяа зэйтүү их юм бол өнөөс үг сонсохгүй байх гэдэг юм уу те ажиллаа гүйцэтгэхгүй байх маань гэх юм шүүмжлэл байдаг. Тэгэхээр яг энэ залуучуудтай бас ажиллаж байгаа хүний үед яг юу гэж харж байна? Би бол нэг шүүмжлэлийг нь бол бас яг энэ бол үе болгон дээр л тохиолддог зүйл юм шиг байлаа. Би ч гэсэн бас ажлын байдлаар харж байгаа хэлийн энэ залуучууд нэр ямар ч арчаагүй те. Ахан чиний насан дээр үлгээл те нэг ярьдэн шүү дээ. Энэ бол гэтээ баг хэдэн зуун жилийн өмнө гэсэн яг ийм юм ярьд. Одоо нэг өнгойд Аристотель гэтэл нэг чулуун дээр бичсэн байдаг нь тэнд нь юу гэсэн бэ гэснээ айн орчин залуучууд нэг. Энэ бол нэг үе болгон л гэдэг юм юу юм шиг байгаа. А би болохоор энэ дэр нэг тийм бүтэн үеэрээ залах уу эсвэл бүтэн үеэрээ одоо юу гэдэг нь хүний үг даагддаг уу гэхээс илүү зөвхөн тухайн генерашных нь л онцлог нь юм болов уу гэж боддтой. Тийм утгаараа харин ч энэ орчмын залуучууд нь илүү бүр одоо биднээс хэрсүү болсон, илүү өөрийн гэсэн бодолтой, илүү өөрийн гэсэн мөрөөдөлтэй болсон. Тэрнийхэн төлөө л мөрөөдлийнхэн хувийнхэн мөрөөдөлд төлөө л явах тийм одоо зүрх сэтгэлтэй юм болов. А магадгүй одоо өөрийн чинь тэр залуугийн мөрөөдлийг нь биелүүлж чадахгүй ажлын байр бол тэрийг бас бүр салхиуд бүр амар бэлэн байдаг. Ийм залуучууд юм болов бодоод байгаа. А бидний үед болохоор чинь бас нэг ээж аавынхаа үгээс гарчвал нэг тийм болохгүй те. Магадгүй баг ээж аав нар бидний юм хэрэгслийг сонгохдаг байсан шүү дээ, тийм. Дургу байсан ч хийдэг. Дургу байсан ч одоо чи ийм хэрэг сонгохтой дэнгүүд нь үг дуугүй л биелүүлдэг байсан гоё. Одоо бол хайцсангуу одоо дэлхийд даяар ямар боломжтой байгаа энэ одоо 20 эдтэй мундаг залуучууд байна, тийм. 10 эдтэй дэлхийг өөрчилж байгаа залуучууд байна. Эдүнсийг харлангууд чинь асар их боломж байна гэдэг нь одоо мэдээж нэг интернет, сошиал медиа хараад бол мэдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр би бол хүний үгээр дагаад явах угаасаа буруу юм, утгагүй юм байна, шаардлагагүй юм байна. Хүн өөрийн гэсэн мөрөөдөлтэй залууч гэнэ үү хэдэн нас нь хамаа авахгүй би өөрийн гэсэн мөрөөдөлтэй байвал тэрийг биелж болдгийг минь харангуут чинь магадгүй миний мөрөөдлийг л биелүүлэх харин миний мөрөөдлийг биелүүлж чадах юм уу танай компани гэдэг тийм шаардлагад тавьдсан залуучд болсон юм болов гэж бодож байгаа. Энэ бол яг мэдээж бол бидний үеийнхэн бол харангуул энэ дүүнэр нэрээс та өгөнд орохгүй ямар одоо даварцсан бацаанууд л гэж хэлэх боловч харин энэ залуучууд чинь харин магадгүй мөрөөдлийн эртхэн олцсон учраас магадгүй биднээс илүү нэг юм том өөрчлөлт хийж чадах залуучд юм биш үү гэж бодоод байна. Тэгэхээр л яг аль аль талд нь бол мөргөлдөөн нь гарна. Манай залуучууд гэсэн бас ахнырийнхаа үг нь жоохон хаяа сонсох хэвээр. Бид нар ч гэсэн тэр залуучуудаа ойлгох хэвээр. Одоо хатуу байр суурьд байхаа бэлээ зүгээр хоёр талдаа биенийг ойлголцсон. Өөр чинь танилцуулахын тулд их олон гуншин дуудаж болохоор байлаа. Ер нь бол за нэг уухай хөдөлгөөний гишүүнээс эхлээл хүн намын залуучуудын холбооны тэргүүн за мэдээж ковер компани үүсгэн байгуулагч цахим юу лээ? Цахим өгтөө холбоо. За тэгээ хэлийн чаддах монголчуудын холбоо 11-р сургууль төгсөгчдийн холбоо ш гэдэг юм ингээд. Маш олон альбан тушаалыг гэх юм уу те дурдж болохоор байла л. Тэгэд яг ийм олон за мэдээж энэ нийгмийн одоо энэ төрөө бас байгуулах тэргүүлэн гэдэг ч ихсэн тодорхой хэмжээнд цаг зарцуулдаг те ийм ажил байдаг бах. Тэгээ ийм олон ажлыг зэрэг амжуулж одоо яаж амжуулж чадчих байна вэ? Ажлынхаа туршлагаас гэхүү те хуваалцаач. За чуу чулуухан хэлд бол би бүгдийг нь бол зэрэг амжуулж чадахгүй га. Яг энэ бол. Гэхдээ аль нэгэнд нь би ядаж нэг тодорхой хэмжээ би зөвхөн хувь нэмэр оруулж байгаа юм болов уу гэж бодоод байгаа. Би бол нөгөө нэг юмыг бол төгс хийж чадахгүй л байгаа л гэж хэлгээд байна л да. Уул нь бол магадгүй нэг хоёр албан дээр л нэг хоёр төрийн бас багалтал анхаарад
явах нь илүү тухайн юм дээр юу байсан бах, үр дүнтэй байх байсан бах. Аа гэтэл нэг юм хийгээд ахлаар бас нөгөө тал нь бас нэг иймэр санагдаад энэ ч гэсэн би бас нэг хувийн нэмэр оруулах болох юм байна шүү дээ гэж бодоод за би магадгүй би нөгөө ажилласаа жоохон багасгаад ч гэсэн энэ ажил ч гэсэн хувийн нэмэр оруулах юм болоо гэж бодхоо лээ. Нийлмэл утгаараа бол би бол нэг гайгүй нийгэмд нэг жоохон юм үзүүлж байгаа бах. А зүгээр нэг ажил дээр л магадгүй жоохон тохиолдуулж байгаа зүйл байгаа бах. А гэтээ би бол ингээм ийм юмдээ айгүй одоо би нэг сая Сингапурт сурж байхдаа би өөрийнх нь компани ажил хийгэл яваад байсан л да нөгөө чи нөгөө бүтэн цагийн ажил те. Дээрээс нь бүтэн цагийн сургууль сурж байгаа. Дээрээс нь би дахиад нэг баахан одоо авах хөстө хичээлүүдээсээ бүр адилхан тооны хэмжээний хичээл нөгөө нэг апдейт хийх гэж ярьдаг зүгээр нөгөө лекцэн дараа суучдаг. Яг дүн авдаггүй гэхдээ нөгөө даалгавар өгдөггүй гэхдээ нэг жоохон мэдээ сонсчаад нэг файл нь сургалтын материал нь авчдаг. Тэгээд дээрэс нь би Сингапурт бас зүгээр байгаагүй тэнд байдаг. Сингапурт бас хэдэн зуун монголчууд байдаг. Бас алтан тоо бас байдаг юм билэ. А одоо нэг 300 гэж ярьд юм билэ. Тэд монголчууд байдаг. А тэнд бас очиод би Сингапуртх монголчуудын холбоо байгуулчаад ирсэн. Тэгээд ингээд нэг хүн дуртай юмдаа нэг айл болох цаг гаргал яддаг юм билэ л тэ. А яаж яж байгаа цаг гаргаад байдаг. Эсвэл бүр илүү нэг ажлыг одоо хэтэрхий удаан бодоод хийлгүү. Тухайн ажлыг тухайн үед нь бод толгоон чинь дөрөнгөт нь л тэрийгээ ерөөсөөр хийчихэд яах хэрэгтэй юм билэ. За энэ ажлыг нэг жоохон би нэг жоохон багадаа нэг жоохон тийм хөөс. Нэг ажлыг бол төгсөж чадахгүй л ерөөсөөр эхлүүлдэггүй. Нэг тийм тайп. Эсвэл би төгсөж чадахгүй бол дундаас нь би хайчдаг. Би төгсөж чадахгүй юм чинь байлээ гэдэг. Нэг жоохон юуны одоо нэг англиар бол нэг OCD гэж ярьдаг. Нэг obsessive compulsive disorder гэдэг нэг л ямиг нэг барилт нэг юм байхгүй бол нэг дотор нэг азгнаад байдаг юм биш үү? Тийм тал тайпны юм биш үү? Энэ тал дээр бол зөвхөн дэмжих электорат хөдөлгөөн. Яг одоо нөгөө би бол тэр Cover Mongolia-г үнсэн ажилч нь гэж ойлгоод байгаа шүү дээ. Миний ганц зорилго их үсэр. Аа. Cover Mongolia-г яг үүсгэн байгуулах болсон шалтгаан яг юу вэ? Тэр нөгөө Японоос дөнгөж одоо нөгөө сургуулаад төгсч чадлгүй ирчээд ирээд нөгөө нэг Японы өрөнгө оролттой брокеринг компанид орсон л да. Тэгээд ерөөсө Монголд ажил хийж үзээгөө. Энд бол нэг бол оюутан эсвэл сурагч байсан биз дээ. Тэгэхээр нөгөө нэг Монголын нэг сургуулийн л орчинд мэддэг болохоос биш ажлын орчин, нийгмийн харилцаа нэг тийм мэддэг байхгүй. Ерөнхийдөө нэг тийм Монголынхаа амьдралыг мэддэг л ирсэн гэсэн үг байхгүй. Аа, бас би багадаа нөгөө манай аав нөгөө гадаад яманд насаар ажилласан дипломат гоо. Тэгээд аавыгаа дагаад бас багадаа нэг хэдэн орнууд амьдэрсэн болохоор бас нэг Монголын амьдралыг бол 100% мэдэхгүй. Тэгэл ирчил яг нь Монголын их ус мэдээллээс ингээд сайтуудаас унших хэрэгтэй. Тухайн асуудлаар л нэг тийм бичсэн шүү. Тэрэн шиг Монголын ерөнхий юм тайлбарж өгдөг шүү дээ. Тэ одоо шаардлагагүй юм чи угаасаа. Аа гадны нэг англи хэл дээр бичсэн нийтлүүд болохоор гадны Монголыг мэддэггүй хүмүүс нэг бичдэг болохоор эхлээ нэг жоохон оршилтай. Ядаж нэг Монголын хүн аман тед Улаанбаатарт нь тед. Ядаж нэг дотоодын нэг бичдэг нь тед гэж тайлбарлаж агаад нэг асуудал гардаг учраас надад тэр нь илүү тийм юу яасан л та. Тэрнээсээ уншаал айн гой нийтлэл уншаал тэнгуүтэй хамт уншиж ажилладаг байсан залуучууд л гаа ширлэл энийг уншаач энэ гой нийтлэн те. Тэгсээр гал нэг оо нэг нийтлэл ширлдэг гэсэн бол хоёр нийтлэл бол хуур болоод дөрв болоод яваано бүр ингээ бүтэн имэйл болоод те. Тэгэл тэгсэн чинь манай тухайн манай Япон захирал наа чинь нэг те бас гой болж шүү. Нөгөө нэг харилцагчлууга гадаад бас айтнал гадаад хүмүүс байгаа шүү дээ. Гадны компаниуд Монголын хувьцааг авдаг. Тэднээс түгээ явуулаад эхлэхэд тэгэд нөгөө нэг миний одоо энэ яг л бизнес эхлэн тавьчихсан юм уу гэх юм дээр зөвхөн нэг харилцагчтай явуулдаг гэдэг мэдээллийн чанартай тийм ньюзлетер байсан. А дараа нь тэр нь одоо яг оо би нэг 10 онд өөр нэг австралийн брокеринг компани ажилд ороод тэр үед ч одоо нэг Монголын эдийн засгийг яг эд одоо оргилж ийсэн үү шүү дээ тийм. Одоо 9 оны хямрал ял даваад 10 онд одоо жигэн өсөлтийн одоо нэг үйлөг орсон. 11 онд бол дэлхийд дэргүүлэх эдийн засгийн өсөлт олсон шүү дээ 17.3 өссөн. Тэгэнгүүт мэдээж Монголын талаар бичих нийтлүүд нэгсээ дэрэнгүүт нь одоо миний нэг үндсэн брокерийн ажилласнаар бас цаг аваад ирсэн байхгүй нэг мэдээлэл цуглуулад одоо харилцагтайгаа явуулах. Тэгээс сүйд манай захирчийн үр наатаа ерөөсөө юу болгочих вэ? Төлбөртөө болгочих. Угасаал чи одоо мөнгөний ажиллаа те брокерийн ажиллаа ингээд хомслон барин ийм ийгээд байгаа юм чи наатаа угасаал компанийн бизнес болгочих гэл тим санаа анх төрж байгаа л. Тэгэл ингээд нэг бизнес болоод явандаа нөгөө нэг бизнес болгож амжилтгүй байж байгаа би компаниасаа гараад энийг ерөөсөө бас нэг би даасан бизнес болгож болох юм байна гэж бодоод
Яг ерөнхийд бол гол миний одоо давуу тал гэх юм бол би нэг Монголыг нэг ерөнхийд нь нэг болж байгаа үйл явдлыг нэг бүгд талаас нь мэдээлэлтэй. Бүх салбарын гэх юм уу та. Эдийн засаг бол ухаа хөрөнгө зах зээл, улс төр, байгаль орчин, аялал жуулчлал, спорт байна те. Бүх мэдээл одоо ямар ч юм би бүх гарчгуудыг нь уншдаг гэсэн үг байхгүй Монголын тухай битдэг. А тэнд дунаас би шүүгээд одоо манай харьцагч хэрэгтэй мэдээллүүдийн шүүгээд тэгээд энэ дээрээс нэг жохоор гэсэн дүнэлтээ тавиад явдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр одоо манай ягаад би нэг гадны өнгө оролттой компаниудаас миний явд юм болоо гэхээр нөгөө надаас юу ч асуусан ч гэсэн би нэг гүнзгий мэдхгүй маа гэхэд за ийм хүүл явдал болж байгаа шүү. Энэ ийм энэ дээрээ чи анхаараарай. Ийм компани чамтай ажиллах нэг тийм ийгээд байсан юм биш үү гэдэг тийм. Ер бол нэг айгүй цаг хугацаа нэмдэг ажил байхгүй. А дараа нарийн мэрэгжлийн зөвлөгөө авах бол тэр геологч нь байна уу тийм хуульч нь байна уу эдийн засгийн асуудал асуух нь бол тэр бол дараагийн шатны асуудал. Эхний шат бол ерөөсөө Монголын зүгээр наад захын мэдээлэл юм тийм. Ядаж Монгол хаана байгаа юм юу болоод байгаа гэдгийг нь үйл явдлыг мэднэ гэдэг чинь бас нэг том юу болвол нэг тийм капитал болов. Тэгээд одоо энэ үндсэн бизнесээгээд одоо 7 дахь жил дээ. Одоо 8 дахь жил гэдэг байна. 13 онд байгуулсан. Одоо 8 дахь жил доор явж байна. Залуу хүмүүс төрд орохын давуу талыг ер нь юу гэж харж байгаа? Одоо яг танаа үеийн залуучууд төрөл орох гээд одоо ингэ тэмүүлээд байна шүү дээ, тийм ээ. Би нөгөө Сингапурт нөгөө нэг Ликоныгийн сургууль, Ликоныч нөгөө нэг Сингапурын үндсэн байгуулагчтай нөгөө одоо бид нар юу Сингапурын за устөр нь бол арай жоохон маргаантай гэж магадгүй нэг намын одоо наярхалтай. А Сингапуроос маш том авралтай зүйл нь бол төрийн албан. Одоо төрийн албаны тогтолцоо нь одоо маш одоо цэвэр юм уу те, шударга, одоо мерит одоо зарчимтай гэх юм уу те. А ийм төрийн албатай мэлээ. Энийг чсэн одоо нэлээ мэдээ шууд зарын эдэн, далын эдэн бий болчихоо маш удаан бодлогын үр дүнд удаан хугацааны бодлогын үр дүнд гарсан тий. Одоо ерөөсөөл төрийн албанд ажиллаж байгаа хүн хувийн ажил ажиллаж байгаа хоёр өөр тайпны бүр шал өөр одоо типний хүмүүс байх хэрэгтэй юм билээ. Тэгжээч нөгөө нэг ажилтдаг. Тэгжээч нөгөө нэг одоо зөв гол дэрд ордог гэх юм уу та. А бизнесийн тайпны хүн хувийн ажилд орчлох лэрэ харин ч их асуудал үүсдэг. А төрийн албанд ажилтдаг хүн бизнесээр очих лэрэ хангалттай орлогыг нь олж өгч чаддаг. Итэрхий одоо нийгэмд хандсан магадгүй одоо компанийнхаа нөгөө нийгмийн хариуцлагыг нэг итэрхий нэмэгдүүлэх гэдэг юм уу те. Одоо тийм тайпны юм биш магадгүй. Бол яа гэм билээ. Сүүлдээ ингээд холилдсан юм билээ л те. Одоо болохоор нөгөө төрийн бодлого гэдэг бол зөвхөн төр хийдэг бодлого биш. Бодлого гэдэг юм болохоор нийгмийн бүх салбар хамтарч хийдэг юм байна гэдэг юм илүү яваад байгаа юм билээ. Засгийн газар жишээ нь босрлын салбарын бодлого гаргахлаа зөвхөн төр шийдэл төр босруулаад төр гаргачихлаарэ амжилттай болт юм биш юм билээ. Заавалчгүй нэг хувийн шилдэг хамтарч хийж, заавалчгүй нэг нийгмийн байгууллагатай хамтарч хийж, хамтраад нэг тийм нэгдсэн бодлого гаргаж хийж нэг амжилттай төрд юм билээ л те. Хуучин бол одоо нөгөө төрөл бүх юм шийддэг гэсэн бол одоо бол тийм цаг үе өнгөрцөн. Эсвэл бизнес дангаараа одоо ингээл бизнесийг дахлаараа амжилт орлог биш юм билээ. Бизнес аавалч одоо нэрний нэг юм байгууллагатайгаа хамтарч ажилладаг. Одоо нийгмийн хариуцлагатай л компани орлого үүсдэг гэдэг та юу үйлөө ирээд шүү дээ. А тэнгүүтээ бас бизнес болохоор зөвхөн нэрний нэг байгууллага биш бас давхар нэг тийм цаанаа нэг төрийн том бодлогын нэг хэрэгсэл бас байж ийж төртөөгөө бас нэг ойлгоцож ийж төртөөгөө магадгүй зөвшөлдсөж ийж бас нэг бизнес том бизнес планаас хэрэгждэг юм билээ л дээ. Ингээд нөгөө нэг ерөөсөө хувийн хвшил нэрний нэг байгууллага төр гурийн зааг нь одоо тий тустай байдаг гэсэн бол одоо ингээд нэлээд жоохон холилдоод эхэлсэн. Тэгээд тэн дундын энэ гурийн огтлц чинь төрийн бодлого гэж л одоо явдсан байна да гэдэг тийм юм л байгаа даа. Аа. За бид хоёрын ярилцах цаг ер нь нэлээд болсон. Тэгээд төгсгөлийн асуултыг би нөгөө зочдтой үлдээд нэг юм уламжлалтаа миний асуугаагүй үлдсэн зүйл бол мэдээж байгаа хэрэг тий. Тэгэхээр яг манай үзэгчдэд гэх юм уу залуучуудад за магадгүй улс төрчдөд тандаад хэлэх үг байв. Одоо нэг юу санаанд орсон зүйл нь болохоор сайхан одоо ингэж ярьдээ ш одоо нэг манай хөгшчүүл одоо болоочээ яагаад гэхээр одоо та нарыг чинь хийх ажил одоо бид нэр те биднэрт боломж олгооч ээ нэг талаасаа одоо би л хөгшөрсөн учраас одоо би орон зайгаа тавьж өгөхтэй гэдэг бол миний хувьд бас одоо бүтгүүл юм байлээ л тийм одоо хин одоо төрт олон жил ажилласан хүн чинь л өөрийгөө туршлагатай мундаг гэж боддог учраас би энэ залуучдаас илүү би туршлагатай учраас би төрд байх хэрэгтэй гэж бодхоос өөр арга байхгүй илүү туршлагатай юм чи. А тийм учраас залуучууд бол нэг тийм одоо зайга тавихын нь хүлээхгүй юм би ёсгүй юм лээ. Банк даам шахалт үзүүлчихэж шахаж гаргаж ижил
одоо төрийн өндөрлгүүд юм аа ус төрчний өөрчлөгддөг. Антентай адилхан одоо бана ууийнхан гэж яриад те нөгөө одоо 30 эдтэй нэг 40 эдтэй залуучууд адилхан бид нэр айтайхан байхгүй бол одоо манай доотлын ууийнхан чинь бүр илүү айхтар болсон залуучууд чинь биднийг алгасаад одоо нөхцөлтэйгээ байлгах гэдэг нь шүү дээ. Тэгэхээр үе үе өөрсдийн хариуцлага үүрээд тэ дорогийн доотлын ууийч гэсэн мэт хүлэнж шүрээд би айтайхан байхгүй бол энэ манай бацаа нар бол намайг арчаал дээвэр алхаал гарчхад бэлэн байгаа мэн чадвартай ч байгаа юм байна мундагч болцсон юм байна илүү дэлхийг ойлгодог болцсон юм илүү дэлхийг нэг асын хараатай юм боддог болцсон юм байна гэж бодоод үе үедээ хариуцлагатай байх хэрэгтэй болов. Тэгэд дахиад эцэд нийлэхэд бол залуучууд өөрсдөө сонголоо өгөхгүй л тэгэл та нарыг л арчаал та нарыг бол одоо Монголд амьдрах орон зайгүй боломжгүй болгоол хайчин. А тэгээ та нар яах вэ? Улсаа гараал явна мэдээж сургуулаа бодоод босрлоо бодоод мэрэглээ бодоод гарна шүү дээ. Гэхдээ бид нэр яах вэ? Хэдэн залуучууд гэвэл хэдэн хөрсчүүл болоод хөрөх нь шүү дээ. Тэгэл энэ бол та нарын юм шүү. Өөрийнхөө хувьд айлнд өөрөө эзэн байж ич өөрийнхөө устдаа чи өөрийнхөө эзэн шиг л ханд. Тэгээ зал сонгуулаа өгчгөө. Хин дөх нь бол надад бол амаа ахгүй. Зүгээр сонгуулаа өгч. За баярлалаа ажлын амжилт хүсье. Бас нэг асуулт асуух гэсэн. Нөгөө өөрөө чи нэрний өмнө заавал дандаа бонтой гэж яваад юм байна тийм ээ. Бонтой бадрлын мөхтөл гэд бид тэрийг асууж шүү дээ. Ургийн овог юм уу? Тийм миний ургийн овог тийм. Манай нэг 19-р зуунд амьдарч ирсэн Баянгар аймагт амьдарч ирсэн. Манай өвөг дээдсэн билээ. Би тэгээд нөгөө тэндээ бас жоохон дуртай. Тэгээд нөгөө хүм бол яг хөө бүтэн нэрээрээ явж явах хэрэгтэй гэж боддог. Би бүр эцэг яхаа нэрээ хүртэл товчлтгийг айгуу дургуй байхгүй. Цэг гэдэг чинь бас нэг эцэг ихээ нэг товчлж чинь нэгдүгээр 2 дугаарт бол одоо хүн ам ихсэн юм чинь одоо баахан адилхан нэртэй цэг адилхан одоо Б Батбаяр бол одоо монголоор дүүрэн багш байна тий. Бас жоохон хоорондоо ялах хэстэн болоод шүү дээ. Аль Батбаяр яриад байгаа гэдэг мэдэхгүй болчихлоо. За баярлалаа. За үзэгчдээ бид электроцаг ярилцлах ээлж дугаарыг хүргэлээ. Энэ удаагийн ярилцлагын зочин Core Mongolia компани үүсгэн байгуулагч ухаан хөдөлгөөний гишүүн Бадрлын Мөнхтөл байна.